Сармис хүний биед ямар сайн гэдгийг бид бүгдээрээ мэднэ. Тэгвэл бүхэл бүтэн 120 хумс сармистай тэнцэх ашиг тусыг ганцхан балгаад авах боломжтой гэдгийг та мэдэх үү? Ямар бүтээгдэхүүн бэ гэвэл Vitos брендийн хар сармисны шот. Энэхүү бүтээгдэхүүн нь хар сармис болон чихэр өвсний өндөр концентрац бүхий хамтлагдсан бүтээгдэхүүн учраас хар сармисны идэвх нэгдлүүдийг өтгөрүүлсэн байдлаар агуулдаг. Хар сармисны шот нь хөгшрөлтийн эсрэг үйлчилгээ үзүүлэхээс гадна биеийн дархлаа дэмжих, цусан дахь холестерины хэмжээг бууруулж, цус шингэлэхэд туслах, харшлын шинж тэмдгийг бууруулах, биеийг хоргоожүүлэх зэрэг маш олон үйлчилгээтэй. Харин яаж уух вэ гэвэл хоол идсэний дараа өдөрт нэг ширхгийг ууна. Хэрэв мэдэгдэхүйц үр дүнд хүрэхийг хүсвэл 30 хоног хэрэглэнэ. Харин дараа нь 3 сар завсарлах ёстой. Шот бэлдмэл нь хайрцагтаа 15 ширхэгтэй. Монс эмийн сангаар болон бусад эмийн санд худалдаалагдаж байгаа. Мөн 1818 83 дугаараар болон ийм онц цэг мн сайтаас захиалаад хүргүүлээд авах боломжтой.